Бусад төрлийн хууль зохицуулалтын юм нарийн гараад тэрэндээ таарсан нөгөө стандарт норм хэмжээ тийм ээ үйл ажиллагааны гормын тоон бүх одоо тэр стандарт гормуудыг нарийн тогтоож өгвөл тэрийг хэрэгжүүлдэг барьдаг болчихсон байдаг учраас тэр зохицуулалт бол илүү одоо тийм юг болгоны зохицуулах гэдэг одоогийнх шиг ингэж байгаа биш болчихсон байдаг юм байна. Тэгээ захин технологи орчин маш өндөр хөгжчихсэн. Маш зохион байгуулалт сайтай холбоо дэвэр байгууллагатай болсон. Энэ дэвэр байгууллага маш чухал. Дэвэр байгууллага маш хүчтэй юм удирдахч болж чадсан. Мэргэсэн удирдлагаар хоршоод өөрснөө удирдах боломжтой болсон. Төвлөрсөн үйлчилгээнүүд төгс өргөжчихсөн. За олон төлөв бүтээгдэхүүн яг л банк шиг бүх банкны үзүүлж байгаа үйлчилгээг үзүүлэх болсон. Тогтвортой байдалтай урт хугацааныхаа стратегийг одоо зориод тавьчихсан. Ийм одоо тэгээд хадгаламжийн даатгалын систем бүрэн нэвтэрсэн. Шилжилтийн үед бол нэвтэрч. Энд бол бүрэн нэвтэрсэн. Ийм гурван үе шат байд юм байна гэж тодорхойлсон байна. Тэгэхээр манай хаана гэдэг байна гэдгийг та нараа хараад дотроо шинжилж юм биз. Одоо зүгээр манай зүгээр яг одоо ингээ хараад байхаар эрсдлийн удирдлага гэдэг юм уу одоо юу гэдэг. Ерөөсөө зохицуулалтын тогтолцоо ерөөсөө хоёрын юмны хооронд явж байгаа шүү. Ерөөсөө засгийн газар хошоо шүү. Тийм ээ. Засгийн газар шууд хошоог санхүү зохицуулалтаараа дамжуулаад хошоо удирдах байна, зохицуулж байна, хянаж байна ерөөс бүх юм. Өөр ямар ч байгууллагад оролцоо авахгүй, ямар ч макро орчин. Одоогоор нэг талын татвар зохицуулалттай. Тэгээд зохицуулалтын гол хэрэгсэл нь юу аа гэхээр түрүүний хэлсэн зохис тарцаа нь тоон үзүүлэлтүүдээр барьж байна. Энэгээрээ зээлийн эрсдлээ бууруулж, үйл ажиллагааны тэмдэг төвлөрлийн эрсдлүүдээ бууруулж ингэж үзэж байгаа. Тусгай зөвшөөрлөөр бас нэг зохицуулалт хийж байгаа хэрэгсэл гэж үзэж байгаа. Энэ нөгөө түрүүний яриад байсан ган төлөвийн ярьсанчлан тэр нөгөө чанарын үзүүлэлтүүдийг энэ тусгай зөвшөөрөл дээрээ бас хэрэгжилжлээ л да. 3 жил нэг удаа өгтөө ядаж тэр засаглал нь ямар байна, тууз нь ямар байна гэдэг ингээд ашиглаж тийм. Зохис тарцаануудыг санхүүгийн тайланг улирал болгоо аваад улирал болгоо авснаа нөгөө салбарын дундчтай харьцуулна, нөгөө хэдэн зохис тарцаатайгаа харьцуулаад 80-аас дээш гэрсэн байвал болохгүй гэдэг ингээд баг автомат маягаар нэг юм шинжилгээ хийгээл өгөөд байгаа л да. Одоогоор ийм гарч байна гэж. Тэрнээс гадна газар дээрх хяналтыг хийж байгаа. Бас зайн хяналтаас гадна газар дээрх хяналтыг тодорхой үед хийж байгаа. Гэтэл санхүүгийн зохицуулахаараа маань ийм бүх хяналтыг бүх зохицуулалтыг хийх чадaltaй юу гэдэг үзэхээр бас хүн хүчний хувьд ч тийм ээ мэдлэг чадварын хувьд ч бас өнөөдөр цаашин байгуулга шүү дээ. Батны сарны залуучуудтай бай. Гэхдээ өнөөдөр ганцхан бичсэн санхүүгийн газар гэдэг газар юм бүлэгтэн системийн удирдлагад яваад тагш байгаа. Явандаа бид эрсдлийн үнэлгээ судалгаа санхүүгийн шинэ бүтээгдэхүүн үйлчлэгийн газар гэж нэг шинэ газар байгуулагдсан юм шиг байгаа. Энэ бол их чухал газар байгуулагдаад гэдэг юм уу одоо хувираад гол одоо эрсдэлээс рүү орох гэж байгаа юм гэж ойлгосон. Одоогоор бол бичил санхүүгийн газар тэр дотроо хадгалан зээлийн оршоо хариуцсан хэлсэн. За ингээ орчих. Тэгээд энэ хадгалан зээлийн оршооны хөдөлгөөн цаашаа хөгжих гэдэг юм болох гэдэг юм хөгжүүлэх гэдэг юм бол хөгжүүлсэн орнууд ямар макро орчныг бүрдүүлчихэд идэв гэдэг талаас нь би хамгийн ойрын ингээд солонгосоос эхэлж байгаа. Дараа нь яг манайхан нийлээ явж судалдаг. Манай хадгалан зээлийн оршуудын хөдөлгөөнд хувь нэмрээ оруулж олон жил зүтгэж ирсэн Канада, тэгээ Герман гэсэн улсуудыг товчгоонд үрдэж ирж утсан. Солонгосын хувьд бол ерөөсөө Накофок гэдэг нэрлэдэг байгаа нь ерөөсөө хадгалан зээлийн оршуудын холбоо. Энэ холбоо бол маш том хүчтэй. Солонгосын хувьд би ганц онцолж байгаа юм холбоог нь онцлоё гэж бодсон юм. Энэ холбоо өөрөө ерөөсөө системийн эрсдлийн гол удирдагч нь тогтвортой байдлыг бүрдүүлэгч нь болж боддог. За яагаад ийм байгаа юм бэ гэхээр энэ оршоогоо тойрог энэ холбоо ямар үүргийг гүйцэтгэж байна? Дуу хоолой нь болж байна, эрх зүй бүх юмд нь оролцож байна, хянагч нь болж чадж байна, зөвлөгч нь, дэмжигч нь, туслагч нь, зөвлөгч, дэмжигч, туслагч гэдэг маш өргөн үрээтэй хүмүүсд орж ирж байгаа. Нөгөө л IT тийм ээ, нөгөө л онлайн захин бүх үйлчилгээнд орж ирж байна. Төвлөрсөн санхүүгийн байгууллага нь болж байна, хөрөнгөний удирдагч нь болж өгч байна, хадгаламж хамгаалагч нь болж өгч байна, даатгалын үргэлжлэлээ үзүүлэгч нь болж өгч чадж байгаа учраас энэ хөдөлгөөний дэвэр байгууллага буюу холбоо нь өөрөө энэ хадгалан зээлийн оршуудыг хөгжих үндсэн суурийг бүрдүүлж чадчихна. Өөрөөр хэлбэл тогтвортой байдлыг хангах тогтолцоог нь бүрэн байлгаад хяналтаа явуулаад хяналтын дагуу хийх бүх арга хэмжээг нь авч чадчихжээ.
одоо төв банк ямар банкудтай ямар арга хэмжээ авах энийг бүрэн хийж чадж байна. Хадгаламж хамгааллын сангаа ажиллуулж техникийн тусалцаагаа үзүүлж байна. Даатгал хийж байна. Тэрнээс зөвхөн хадгаламжийн даатгал биш шүү дээ. За энэ хяналтын байгууллага улс яаж орж байгаа юм бэ гэхээр санхүүгийн үйлчлэгээний хороо гэж байт юм байна. Тэр дотор санхүүгийн хяналтын хороо гэж байт юм байна. Энэ хороогоор дамжуулаад хяналттай. Тэгээ гол нь акуфоко энэ холбоогоо хийж байгаа тийм ээ. Хошигч бас хяналт. Тэгээд гол одоо төлөөлөл ийш өгч байгаа байхгүй. Энэ байгууллага ерөөсөө тэр чигээр бүх юм аа бүх хүчин чадал бүх одоо удирдлага зохицуулалтыг явуулдаг юм байна. Тэгээд энэ дэр хэлсэн сайжруулах, саналаа тавина, шаардлага, удирдлагаа бүр хяналтандаа авдаг. Тэгээ бүр шаардлагатай гэж үзвэл дампуур бол нэгтгэл бүх энэ функцүүдийг өдөртөө явж идэг 8000 гаруй ажиллагчтай маш том ийм систем тэр чигээр одоо ажиллаж идэв юм байна. Тэгээ хамгааллын сан хадгаламжийн хамгааллын сан гэж яддаг. Манайхаар бол одоо хадгаламжийн даатгал гэж яриад байгаа шүү дээ. Энэ даатгал юу болох гэдэг байгаа юм яригдж байгаа. Энэ бол холбоотой гэдэг юм. Бүх хадгалан зэлийн хашааг нь албан ёсоор хамрагдах ёстой. Энэ тэгээ их усүрийн мэдээж нэг хураамжаасаа байна. Бусад одоо энэ их усүрүүдээс байдаг байна. За туслагч дэмжигч гэдэг талаасаа бол мэдээ заавал журам бүх арга зүгээр хангахаас гадна хөлтөө өөрийн гэсэн сургуультай коллежтэй ингээд боловсруулалт авах чинь 2 жилийн сургуультай энийг явуулж авахын гадна хамгийн гол хүчтэй одоо дэмжигч юм юу юм бэ гэхээр энэ мэдээллийн технологийн зохиц төвтэй бүх үйлчлүүлэгчтэйгээ холбогдсон сүлжээтэй оршуудын дунд холбосон сүлжээ холбоонууд хадгаламж зээлийн оршуудын холбоор ч бас салбар холбоодууд бүсийн холбоод тэднийгээ холбосон сүлжээтэй тооцооны сүлжээтэй тэгээ түншүүдтэйгээ бас сүлжээтэй түнш бүсэд байгаа мэдээлэл нөхөн сэргийх төв баз нөгөө одоо гал төмөр элдэн юм галаа гэх тэнд бас хадгалсан байж байгаа байна. Түрүүн би яриад байлаа тийм тусдаа хадгалж байгаа хэрэгтэй эрдэнэ хэлсэн байна. Тэгээ мэдээллийн систем нь маш сайн өндөр хөгжсөн байдаг учраас эрсдлийн удирдлагын үнцийг хэрэгсэл болгож хэрэглэдэг юм байна. Өөрөөр хэлбэл real time supervision гэж байна. Ерөөсө төв дээр нь хэдэн хүн суугаад тэр захын нэг тосгоны нэг тариачин эмэгтэй гişүү эмэгтэй одоо 10 төгрөгийн 10 бооны гүйлгээ хийж явах тэрийг энд хараад сууж байна. Яг цаг дээр нь хараад тэгээд энэ эрсдэлтэй юм байна, хүү юм байна гэдэг дээр реакцлах юм боломжтой сууж идэв юм байна. Тэгээд зээлийн боловсруулалт, зээлийн судалгаагаа хийж идэг. Нөгөө кредит скоринг энэ бүхнийг хийж идэг. Тэгээд санхүүгийн бүх үйлчлэгээ компьютер ч гэсэн даатгал хийдэг. Хамгийн нэг сонин нэр ань насны даатгал, юуны гэдэг бүх төр даатгалуудыг хийдэг. Тэгээд харилцан хошоо хоорондос хийдэг гэж юм. За солонгосын онцлог нэг иймэрхүү. Би цаг богино учраас тавьчихсан гэж байна. Канада өөрөө бол одоо мэдээж хошоо хамгийн өндөр хөгжсөн 100 гаруй жил хөгжсөн орн тийм ээ. Тэгээд эдийн нэг онцлог болохоор хошоод нөгөө орчин тойрныхоо хөгжлийг community development-тэй их анхаардаг. Орлогын 10% зарцуулж идэг энэ сони юм билээ. Тэр утгаараа нөгөө нийгэмд чиглэсэн гэдэг тийм тэр юм барьж авч чаддаг. Тийм учраас энд бас нөгөө хошоодын татврын хэмжээг бага байдаг. Энэ орчны сайн болгож яаж өгч ш. Банк ийм татвартай том хадгалан зээл оршоо 20-26 30-аас жижиг нэхэр 10 сар хэд бүр 50-60% хөгжөлт үзүүлж ш. Жижиг хадгалан зээл оршоо. Энэ нөгөө талаараа юу хэлж байгаа гэвэл нөгөө оршооны хөгжлийн үе шат оршооны өөрийн хэмжээ масчлалтай холбосон ийм уян хатан бодлого явуулж байгаа. Энэ манайх шиг одоо ингээд бүх оршинд ижлэх шаардлага тавиад банктай ажиллах актив ангиллын нөгөө банкны журмыг танаа хошоо мөрднө гэж өчөж байгаа байхгүй 10 хүнтэй хошоо тэр 1000 юутай банктай адилхан тэр шаардлагыг биелүүлэх өнөөдөр нөхцөл байгаа юу вэ гэдэг бид уян хатан бодолцмоор биш. За Канадын яг макро төвшөнд нь холбоо нөхцөлтэй оролцож байна. Санхүүгийн зохицуулах хороо гэдэг нэрлэлцээ. Энд өөрийнхөө гэсэн адилхан энэ хороо гэдэг докторжуулалтын төв гэж тустай байдаг юм. Тэгээ хадгаламж даатгалын компани. Энэ компани бол улсын компани гэхдээ санхүүгийн зохицуулах хорооны дор ажилладаг ч гэсэн энд холбоо маш их өндөр үүрэгтэй оролцож байгаа юм байна. Хадгаламжийн даатгал явж байдаг. Холбоо өөрөө болохоор энэ нөгөө дуу хоолой болохоос гадна тооцооны төвийн болж идэг. Төлбөр төвийн гүйцэтгэх чадвар, түрүү яриад байгаа хөрвөх чадварыг гол дэмжигч нь. Тэгээд санхүүгийн үйлчлэл төв болж чаддаг. Энэгээр аягүй чухал утгатай. Докторжуулалтын төв гэдэг байгаа. Одоо маа докторжуулалтын сан ажиллаж болно гэдэг хууль сая батлагдсан. Энэ докторжуулалтын төв маань одоо ямар юм хийдэм бэ гэхээр гол одоо докторжуулах
хоршоодыг одоо эрсдэлд орохоос хамгаалсан тэр нөгөө байгууллагын эрсдлийн удирдлагыг нэвтрүүлж идэх хоршоод. Тэгээд докторжуулалтын сангаа удирдаад тэргээ бас ашигтай бизнест оруулаад хөрөнгө оруулалт хийж идэг. Гэхдээ хөрвөх чадвартай. Эднийд бас мастер бонд гэдэг мастер бондын хадгалан зээлийн хоршоодыг ажиллагчдыг эрсдлээс хамгаалсан даатгалын систем байдаг юм лээ. Тэгээд хүндрэлээс гарах дэмжлэг үзүүлдэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ бүх орчныг бүрдүүлж өгч байгаа энэ макро Канадад байж байна. Энэ тэр за энэ сангийн зохицуулах хороо юу гэдэг юм бол манайхтай адилхан тийм ээ. Хууль журмаагаар даатгалаа тийм. Даатгалаа удирдах чаддаг. Докторжуулалтын сан нь болохоор түрүүний хэлсэн дээр нэг чухал зүйл болохоор тэр докторжуулалтын сангаа ажиллуулахаас гадна эрсдлийг таамаглаж тэгээд нөө зохих арга хэмжээгээ авч идэг. Яг нөө эрсдлийн удирдлагын гол ажиллагааг болохоор докторжуулалтын төв нь хийж идэг байх юм шүү дээ. За тэгээд энэ хадгаламж даатгалын компани орлогын их үүсвэр нь болохоор эдийн харин би энэ дээр олж чадаагүй энэ ч ингээд тийм явж судалж байсан мэдсэн үгүй яг орлогын их үүсвэрт нь харин хураамж авахгүй байгаа шиг харагдаад байлээ. Тэр централ гэдэг юм нь айгүй том. Централ гэдэг нь холбоо нь нийт активын 8-10% нь өөр төрөй төвлөрүүлчихдэг. Тэгээд тэр нөгөө төлбөр төвлөрөн гүйцэтгэх чадварын бизнесээр хийн, санхүүгийн төвөө хийн, хөрөнгийн менежментийг хийн. Тэгээд дээрэс нь юунда хадгаламжийн даатгалын компанида юу гаргаж өгдөг. Аккредитив нээж өгдөг гэж. Тийм сангийн яамнаас аккредитив нээж өгдөг. Энэ утгаараа эдгээр хамтарч ажилладаг юм лээ. Тэрнээс яг хураамж авахгүй юм шиг байна лээ. Солонгосыг бол бүх юм дээрээс удирч чадчихсан бол харьцангуй докторжуулалтын функц, хадгаламж хамгааллын функц бол улс руу гарсан байна тийм ээ. За Германыг үг нь манай гоогоо явж судалсан. Гэхдээ би яг ерөнхий өмнөөс нэг юм хүү байм гэж бодож тагтаасан. Бундесбанк гэдэг нь одоо төв банкны байдаг. Төв банкын тогтвортой байдлаа харагдчих идэг юм лээ. Сангийн яам нь болохоор тэр хууль журам одоо манай санхүүгийн зохицуулах хорооны гэдэг функцийн тэр хууль журам тогтоох тэр хэсгээ хариуцж идэг. Санхүүгийн хяналтын хороо гэж байдаг нь зохис тарьцаа. Тэгээд энийг биелүүлж байгаа байдал нь хяналтаа тавиад явж идэг юм лээ гэж. За тэгээд холбоо нь болохоор Германч банк болсон хоршооны банк гэдэг нэртэй. Хоршооны банкны холбоод нь болохоор нөгөө хатлагын систем буюу хадгаламж хамгааллын систем ажиллуулж байгаа. Тэгээ стратеги тодорхойлох гэж байна. За энд хадгаламж хамгааллын сандаа хамгийн гол нь ганцхан хадгаламж биш. Тэр бонд гэж нэг зүйлийг чинь бас хамруулад байгаа. Тэрнээс гадна хадгалам зээлийн хоршоонд одоо тэр хоршооны банк нь нийгмийн зорилттойгоор бусад байгууллагаас олгосон зээлийг бас хамруулах юм байна. Хамгаалж яг хадгаламжийн төвшөнд хамгаалж юм лээ. Ингээд энэ хадгаламжийн хамгаалтын схем гэж яриад байгаа. Энд орохын тулд зэрэглэл тогтоод. Зэрэглэлтэй нь үндэслэн хураамжаа тогтоодог юм байна. Тэгээд энд ороход бас хатуу үүрэг стандартуудтай энэ стандартуудаа баримт ёстой аудитын холбоо энэ дээр бас их хатуу үүрэг үүсгэж тайлгнаж энэ тайлгнал дээр үндэслэл зэрэглэл тогтоодог иймэрхүү нэг ерөнхий юм байгаад байлээ. Тэгээд бас энэ хамгаалтын схемээр тэр сэргээ босгох, дэмжлэг үзүүлэх, дампууруулах хүртэл арга хэмжээ авдаг юм байна. За ерөнхийдөө нэг иймэрхүү юмнууд энэ улс орнуудад байд юм байна. Тэгвэл манайд одоо аль нь байгаа вэ, байхгүй вэ гэхээр байхгүй л байгаа шүү дээ. Нэг л талын юу байгаад байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр үүслийн үе шатанд явж байна гэж бид өгнөд байгаа. Та нар санаа нийлж байна юм дээ. Хадгалан зээлийн оршин үүслийн тал үе шатанд яваад байгаа шүү. Активын хэмжээ бол нэг хэсэг их өсөөд тэгээд хямраар одоо маш бага болчиход байгаа шүү дээ. Тэгээд манай засгийн газар төр засгаас үнэхээр энэ хадгалан зээлийн оршоо гэдэг нэг хэсэг бүлэг энэ байгууллага хөгжих ёстой юм аа. Санхүүгийн зах зээл ард иргэдэд ялангуяа тэр банкнаас зээл авч чаддгүй тэр үлдэгдэл нөхдүүдэд санхүүгийн үйлчлэгийг үзүүлэх гол институцийн нэг нь байх юм аа гэж бодлого тодорхойлж байгаа бол энийг хөгжүүлнэ гэж тодорхойлж байгаа бол энийг энэ чиглэлд явуулах стратеги өнөөдөр тодорхойлох хэрэгтэй тийм үү? Хууль гарсан хэдийгээр өнөөдөр байгаа дүрм журм бүгд байгаа дандаа хашсан хямгцсан хэмжээ тогтоосон банкны төвшөнд хязгаарласан ганцаараа ингээд
хязгаарлагдсан. Тэр нь цааш нь хөгжих боломж байна уу гэвэл бас эргэлзээтэй. А сая